За, Монгол улсад бол анх 2006 оноос хойш манай компани төлөөлөөд ажиллаж байгаа. Жижиглэн худалдаа болон бөөний худалдаа, тэгээд төслийн худалдаа эрхлээд явдаг. Анх бол төмөр шугамаар тоноглосон байгаад төгссөн шүү дээ. Тэр чинь PPR руу хөрвүүлэхлээ бас нэг зөрүү гардгийг. Тэрийг нь бас зааварчилгаа зөвлөгөө өгч болно. Монгол улсад ер нь бол түлхүү ус хангамжийн системд ихэвчлэн ашиглаад байгаа PPR шугамыг. Ер нь бол халаалтын систем бас ашиглах боломжтой. Ашигласан байгууллагууд ч бас байдаг. Одоо энд нөгөө Sunshine отгоно шүү дээ. Бидний халаалтанд хүртэл PPR ашигласан байдаг. Галын системийн шугам л байгаа. Одоо галын спринклер чинь нөгөө цайрцсан шугамаар яваад байгаа шүү дээ. Тэрний оронд гэсэн ашиглаж болно гэсэн. Тэр лабораторийн тестнээс байнга хийгдэж идэг учраас шугам хоолой одоо юу гэдэг нь бүтээгдэхүүнд бол эргэлзэх асуудал байхгүй. За, тэгээд томоохон төслөөл зураг мурган дээр нь бас ажиллах боломжтой шүү. За, германчууд руу явуулаа зөвлөгөө авч болно. Ялангуяа тэр цацрагийн халаалт хөрвөлтийн системийн хувьд бол бас монголчууд тооцоолж чадахгүй бол бас зөвлөгөө зааварчилгаа авч иж болно. Манай Ultrasonic компани Германы 50 жилийн түүхтэй PPR шугам хоолойн тэргүүлэх фирм Aqua TV Монголд албан ёсны дистрибьюшн ажиллаж байна. Тэгээ бид нар энэ хүрээндээ бас шугам хоолой нийлүүлэх, суйрлуулах, за мөн шугам хоолой нийлүүлэлтийн, суйрлуулалтын сургалт зөвлөгөө гэх мэтчлэн зохис үйлчилгээг үзүүлж байгаа. Бид нар өнөөдөр гишүүн байгууллагуудынхаа хүрээнд яг инженер техникийн ажилтнад зориулсан хумцар шугам хоолойг Монгол улсдаа суйрлуулахдаа онцлог давуу тал юу гарч байгаа вэ, юуг анхаарах вэ гэдэг тал дээр илүү одоо төвлөрч сургалтаа хийлээ. Энэ тал дээр манай байгууллагын хувьд бол одоо суйрлуулах, мөн дүйцүүлж ухсрахтай тэр тал дээр байнгын нээлттэй бол сургалтуудыг хийж байгаа. Энийг ч гэсэн бас та бүхэн байгууллагаараа хүсвэл бас авах боломжтой. Хунцар шугам хоолой ашиглахын давуу тал нь бол мэдээж бид нар яг одоо шууд тулгарч байгаа зэвэрлэлтийн асуудлыг бол шууд жижиг чадна. Яг манай Aqua Timber фирмийн шугам хоолой бол 100 жилийн насжилттай огт зэвэрдэггүй материал байгаа. Яг хумсар шугам хоолой дээр нийтлэг одоо бат бөх бус те ийм хөндлөнгийн хөндлөлттэй гэсэн ийм сул талтай нийтлэг ойлголтууд их байдаг. Мэдээж Aqua Timber фирм бол энэхүү яг хумсар шугам хоолойн сул тал болсон хоёр шийдлийг шийдсэн. За, одоо энгийн стандарт хумсар шугам хоолойноос 75%-аар сайжруулсан ийм шугам хоолойг бид нар Монгол улсад өсөр суйрлуулж байна.